Төр өсөх, хүнсний хангамж, аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөний хүрээнд үйлдвэрлэгч аж ахуйн нэгж үүд ажиллаж байна. Өнөөдөр Хөлөмж органик компани болон Баялаг Фид гацуур түнс компаниудад ажиллаа. Монгол Улсын ерөнхийлөгч цар тахлын хүнд жилүүдэд үйл ажиллагаагаа тасалдуулдгүй олон арван хүний ажлын байрыг хадгалж байгаа аж ахуйн нэгжүүдэд талархал илэрхийлж, хүнсний хангамж, аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөний хүрээнд үйлдвэрлэгчтэй бүх талаар дэмжихийн зэрэгцээ иргэдээ эрүүл аюулгүй хүнсээр хангахын төлөө төр хувийн хөвшил хамтарч ажиллах нь чухал байгааг онцоллоо. Жилдээ 600 тонн сүв боловсруулж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай Үлэмж органик компани 11 нэр төрлийн шилэн савлгаатай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Сүв боловсруулалтаасаа эхлээд кластер хэлбрээр хөгжсөн энэ үйлдвэрийн бүтээгдэхүүн хими найрлаггүй цэвэр органик эрүүл хүнс юм байна. Хүний эрүүл мэндтэй ач тустай, а дээрэс нь байгаль ихтлэгтэй ээлтэй гэдэг утгаараа бид нэр органик бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг ерөнхийдөө дэмжиж, энийг ер нь хөгжүүл сайжруулах зорилгоор зорилгоо тавиа ажиллаж байгаа. Хүнс үйлдвэрлэгч үндэсний компаниудын хувьд Улаанбуудай сүүний урамшуулал чухал дэмжлэг болж чадсныг тэтгэлж байна. Органик бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд тодорхой хэмжээний усад одоо үйлдвэрлэлээс өндөр одоо зардал гардаг. Тэгээ энэ юун дээр бол бас хөрөнгө оруулалт мэдээж их хэмжээгээр хийгдж явж үр дүндээ гардаг. Үүний дараа ерөнхийлөгч 2018 оноос эрчимжсэн аж ахуйн нэгжүүдийг баяжуулсан тийжээлэр хангадаг Баялаг Фид компанид ажиллаа. Өдөрт 240 тонн, сард 5,000 тонн бүрэн найрлагт тижэл үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр өндөглөгч шувууны 50 гаруй аж ахуй нэгж 300 гаруй иргэнд сар бүр 600 тонн шувууны тижэл борлуулдаг байна. Ингэснээр дотоодын аж ахуй нэгжүүд шувууны тижэлийнхээ зах зээлийг 100% хангадаг болжээ. Өндөглөгч дахиад өдөрт 110 гараа мэдээд тэгээд 55 грамаас дээш интэй өндөг өдөр болгон эзэндээ өгдөг. Тим найрлагтай бүрэн найрлагтай тижээл байна. Малынхаа тижээлийг 20 гаруй нэр төрлийн тижээлийг дотооддоо үйлдвэрлэж, тэр тусмаа одоо дахианы тижээлийг 100% дотооддоо хийдэг болчихсон. Одоо 5 жилийн өмнө Хятадас одоо импортоор авч ирсэн бол өнөөдөр өөрсдөө дотооддоо 100% үйлдвэрлэж байна, тийм ээ. Энэ бол одоо маш том амжилт. Гацуурд компанийн хувьд хөдөө аж ахуйн олон салбарт үйл ажиллагаа явуулдаг. Үйл ажиллагаа нь өргөжөж бүтээгдэхүүн үйлдвэрлэл тоног төхөөрөмж жил ирэх бүр сайжирч байгаа ч хүний нөөцийн дутагдал хөдөө аж ахуйн салбарын тулгымцсан асуудал болжээ. Ажиллах хүчийг одоо ажиллах хүчнийг бэлдэх сургуулиудыг нэгдүгээр нь одоо оширлах хэрэгтэй байх. Дээрэс нь болохоор импортоор орж ирж байгаа бидний үйлдвэрлэл чадад байгаа бүтээгдэхүүнүүд төр тодорхой хэмжээний хязгаар тавихад бол бас дэмжлэг болох болов уу гэж бодож байна. Хүнсний хангамж аюулгүй байдлын тогтоолын онцлог нь санхүүгийн хөшүүргийг нь давхар шийдсэн явдал салбарын амнаас хүнс үйлдвэрлэгчдээ 500 гаруй тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлэхээр болсон байна. Нийт 1.7 их найдыг зарцуулна. Энэ жил гэхэд одоо 400 гаруй 500 тэрбум төгрөгийг энэ хүнсний хөвцөлд зарцуулахар байгаа. Ер нь дотооддоо бид нар бол хүнсээ хийж, хоол хүнсээ гаднаас одоо импортоор валютаар авдггүй байх нь юу юунаас чухал юм аа. Цаашид малын тижэл бордоог нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх, хуурай сүний импортыг бууруулах, хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлбэл аж ахуйн нэгжүүд ирэх 5 жилд 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр дотоодынхоо хэрэгцээг хангаж чадна гэж байна. Тусгаар тогтносон улс гэдэг бол өөрийнхөө хүнсний хэрэгцээ, хүнсний аюулгүй байдлыг, хүнсний хангамжийг эх орондоо өөрсдөө хангах ёстой байна гэдгийг бид одоо энэ өнгөрсөн 3 жилийн хугацаанд монголчууд бид За энэ дэлхийн бүх улсууд байх баг. Энийг одоо ухаарч мэдэрлээ. Бид нар хизээч ингэж хэл хязгаар хаагдаж ийм өвчин зовлонтой учирч ийм дайн тулаантай ийм цаг үеийг одоо үзнэ гэж урд нь огт бодож явсангүй дэлхийн 2 дугаар дайнаас хойш. Монгол улс хүнсний өсгөл хийж 5 жилийн дотор дотоодоос 19 төрлийн одоо хүнсний бүтээгдэхүүнээ хангах шаардлагатай гэж үзэж байгаа. Гэхдээ энгийн тулд бол одоо суур үзүүлэл болох бордоо аж ахуйг бол дэмжих шаардлагатай гэдгийг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч ажилласан 3 үйлдвэрийн удирдлагууд бол онцолж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр дэлхийн нийтэд үүссэн цар тахал болоод геополитикийн ойлгомжгүй байдал нь бордооны үн өсөхөд нөлөөсөн. Гэтэл эрчимжүүлсэн мал аж ахуй болоод газар тариалангийн салбарын хөгжилд бордоо бол яг суур үзүүлэлт болдог учраас энэ чиглэлийн аж ахуй нэгжүүдийг дэмжиж 100% дотоодосоо бордоо ангах шаардлагатай байгааг онцолж байгаа маа.